Өдрийн намууд сонгуулийн мөрийн хөтөлбөрөөр боловсруулж хэлсэн харин арчилсан намын хувьд сонгуулийн мөрийн хөтөлбөртөө иргэдийн саналыг тосгох үндэсний аяныг орон даяар өргөнүүлээд байна. Өдрийн намуудын мөрийн хөтөлбөр бол Монгол улсын ирээдүйн хөгжлийг зураглах гол бичвэрмт байдаг. Тиймээс сонгуулийн мөрийн хөтөлбөр нь ард иргэдэд таалагдхаас илүүтэйгээр хөгжлийн бодлогыг зөв тодорхойлох, бодит байдалд хэрэгжих боломжтой байх зэрэг нь чухал юм аа. Ардчлан нам сорих хүчин байх хугацаанд намынхаа дэргэд 16 бодлогын зөвлөлийг ажиллуулж, тус зөвлөөрөө дамжуулан 21 аймаг 9 дүүргийн иргэдийн саналыг мөрийн хөтөлбөртөө тусгах аяныг эхлүүлээд байгаа юм аа. Хөл өрөө тогтоосонтой холбоотойгоор аяныг цахим орчинд явуулж байгаа юм байна. Энэ сарын 20-ны хүртэл энэхүү аяны 2-р шатыг үргэлжлүүлэхээр болжээ. За өмнө нь бол яг нөгөө устрын намууд ардмунд юугэд хэлвэл илүү их таалагдаж санал авахгүй гэдэг өнцгөөс нь сүүлийн одоо 3-4 удаагийн сонгуульд дээр бол нэлээ их одоо амжилт бэлэн мөнгөч юм уу гэм сайн сайхан амьдралын мөрөөдлийн зүйл амлсан юм амжилтууд нэлээ хийжсэн. За энэ удаа бол арчлан намууд энэс татгалцъя гэж байгаа. Бусад одоо устрын намууд бас гэсэн би өрөөлмөр байгаа. Мөдөөрөө энэ Монгол улсынхаа хөгжил Монголын ирээдүйг харсан яг бодит ажлын санаа бодит ажлыг хийх гэж байгаа арга хэлбэрээр л уралцацгаая. А тэгээд мөрөөр хөтөлбөртөө тусгаад бодтоогоор автан юм нэг үнэлээд тэгээд сонгох ийм оо соёл гэдэг юм уу улс төрийн намын соёлыг сүлгэе. Ангихгүйгээр бол бид улс төрийн намууд уралдаж бэлэн мөнгө амлах, хавсах эдийн засгийг сүйтгэх ийм юм ингээд яваад байх юм бол ирээдүйдээ энэ улс орны хувь зээ хэцүү болох учраас энэ сонгуулиар бүгдээрээ бодит ажлаараа л хийж чадах юм аа. Хийж чадах арга барилаараа үлдээл гэж өрсөлдөх хэрэгтэй байна л гэж хэлмээр байна. Тэгэхээр зэрэг манай Ахмад эмч нар бол өөрсдөө бид бүхэн тэр өрхийн эмч эмдлэгээд дээр чинь зөвлөх эмч маягаар ажиллаад өгье гэсэн ийм санлууд орж ирж байна. А түүнээс гадна олон дэд амгаан ухаан дээр санлууд орж ирж байна. Эрүүл мэндийн даатгалыг яаж боловсруулах болох талаар санал орж ирж байна. За мөн тэгээд эрүүл мэндийн тусламж үйлчилгээ ялангуяа энэ иргэдийн ирц очиж байгаа нас баралтыг яаж боруулах вэ? Халдвар төвчөнтэй яаж тэмцэх вэ? Ялангуяа энэ цар тахлын үед ямар хүн арга хэмжээ авах нь зүйтэй вэ гэдэг тал дээр манай халдварч өвчин судлалын эмчнэр санлуудаа хэлж байна. Ирж байгаа санлуудаас харуул иргэд ажлын байр нэмэгдүүлэх, тэр тундаа хөдөө орон нутагт үйлдвэржилтийг нэмэгдүүлэх замаар ажлын байр бий болгох тухай дурдсан их байна. Мөн ардчилсан эмэгтэйчүүдийн холбоо болон баялаг бүтээгчдийн санч саналаа ирүүлсэн байна. Ингэснээр илүү нэгдсэн байдлаар иргэдийн дуу хоолой санал бодол энэхүү мөрийн хөтөлбөрт тусна гэсэн үг юм. Энэ юу нэгэн зүйл эрхлэгчнүүд бол одоо 16 оноос хойш 17, 18, 19 онд юу гэсэн нам суучлаа шүү дээ. Бизнес эрхлэгчээ би бол жижиг үйлдвэрлэл хийдэг хүн. Тэгээд энэ чухал одоо бизнес эрхлэж байгаа залуучуудыг ялангуяа бизнес эрхлэж байгаа хүмүүсийг бодлого дэмж чадлахтай байна. Тийм болохоор ардчилсан намынхан бол жижиг үйлдвэрлэлээ дэмжих, мөн дээрээс нь том үйлдвэрлэлээ дэмжих, том том төслүүдэд явуулах, эдийн засгийг солонгоруулах тийм улс орныг нь ядуурлаас аврах дундаж орлоготой хоёрыг дээр бага орлоготой хоёрыг дээр дундаж орлоготой иргэдүүд татахын бодлого боловсруулсаа гэж бизнес эрхлэгчүүдийн хувьд бол өсч байна. За энэ аяны хувьд бид бүхэн ардчилсан намын бас нэлээд бодлогын төвшөнд одоо санал гаргах одоо ийм төвшин хүмүүстэй бас бид нар цахим байдлаар санал солилцох. За энэ конференц урлагуудыг бол одоо нийт 21 аймагтайгаа бас хийх энэ ажлуудыг бэлтгэл хэрэгтэй хангаад ингээд 82-р шат амжилттай эхлээд явж байна. За мөрийн хөтөлбөрт маань иргэд олон нийтийн саналд тусснаар бид бүхэн энэ улсын хурлын 2020 оны сонгуульд барьж орох одоо манай мөрийн хөтөлбөр илүү бодтой судалгаандар суурилсан зард иргэдийн бас санал одоо бодлыг тусгасан ийм мөрийн хөтөлбөр гарна гэж бид бүхэн бас үзэж байгаа. Ийхүү ардчилсан намын мөрийн хөтөлбөрт санал авах үндэсний 4-р аяны 2-р үеишэд энэ сарын 20-ны хүртэл үргэлжлэхээр болж байна. Иргэдийн саналыг ардчилсан намын албан ёсны пэйж хуудас болон утсаар хүлээн авч байгаа юм байна.